Таны хэлсэн тэр чигээр болоо бүртгэл. Ёстой муухай Тийм үү, би яагаад ч хүлээж авч чадахгүй. Тэгэлгүй яах вэ? Та яагаад дандаа бөөрөнхөж Бөөрөнхийлөөгүй шүү. Та яагаад дандаа бөөрөнхөж ядсан бэ? Ер нь та хааш юм бэ? Таны учрыг би ерөөс олж чадахгүй. Одоо бид очроод Та намайг харгисгэл үү? Харгисгээгүй зөөлөн. Нүнжихгүй гэлөө? Нүнжигтэй. Сэтгэлгүй гэлөө? Сэтгэлтэй байлгүй яах вэ? Хуурай гэлөө? Хуурай биш. Людмила Прокопьевна, та мөөг түүх дуртай юу? Юу? Янз бүрийн мөөг, бардлагаар хусантай, салбан хусантай болмог. Би огт мөөг сонирхдаггүй юм байна. Одоо яасан харамсалтай хэрэг вэ? Одоо мөөг түүхэ гэдэг чинь их сонин ажил шүү дээ. Та мэдэхгүй. За, одоо жишээлх юм бол балт мөөг гэх чинь хожуул дээр урган шүү дээ. Хэрвээ та ойд очиод өөдөө хожуул од чадах юм бол тэв дөрвөн хожуул үгүй мөөг түүн шүү дээ. Уйлангаар мөн одоо усны ёроод одоо гацуурын доогуур урган шүү дээ. За, одоо гантай жилих бол тэр аль чигт аль босход Та ч мөөгний мэргэжилтэн юм аа. Технологи. Мөөгний хувьд үл тийм л дээ. Намайг Анатолий Ефремович гэдэг. Би тэрний чинь өргөл санджаа. Танд өөр хэлсэн байна. Үгүй, байхгүй. Та явж болно. Баярлалаа.